Сайн байцгаана өрхөм үзэгчдээ DBS телевизийн Олимп хүртэл спортын нэвтрүүлгийн анхны дугаар та бүхэнд хүрж байна. Бид энэхүү нэвтрүүлгээрээ нэр алдарсан тодорхой хэмжээнд түгээгүй ч гэсэн өөрийнхөө спортод амжилт гаргаж яваа тамирчдыг олон таниулах ийм зорилгыг агуулдаг. Энэ удаагийнхаа нэвтрүүлгээр бид Паралимпийн тамирчин Булгантай уулзаж ярилцахар болсон юм ба. Манай нэвтрүүлгийн энэ дугаарыг Гамбат хамтран хөтлөнө. За хоёул орох уу. За. Тэгэхээр гуруула яриагаа одоо хүний тамирчин хүн бол нутаг усаараа ээж аваараас болтой тий авдарч явдаг хоёлоо нутаг усны тухай яриагаа эхлэе. Монгол хүн бол нутаг усаа. Тэгэлгүй яах вэ? За Харанга аймгийн их тамир сумд өссөн. Харанга аймгийн их тамир сумд өссөн манай ээж аав хэрэг Цэтэмбэл урт насан гэдэг. За би чинь Харанга аймгаас чи би одоо 12 таг гэлээ. 12 таг нутгаас гарсан. Тэ нутгаас гарсан да. Нутгийнхаа сайхан багийн дурсамж үү те багийнхаа амьдралын. За би чинь багийн дурсамж ер нь нутгийнхаа багасаа ер нь цааныг 5 настайгаас мөр унсан да. Адуун дур. Тэ адуун дуртай ер нь малчин айлын малчин аль жирээ сайхан малчтэй Монгол хөгтөл нэг жирээ нөхөө гэсэн да. Хэр хөдөлгөөнтэй хөвгт. Тэр нэг хөдөлгөөнтэйс ер нь ааштай мөрөнд орчлоор мортчээр нь юм уу л орчихгоо малын хөл рүү ч орчихгоо тийм л хөвгтөөс ер нь лав хийж хэвсэн аавхаа ер нь нуруунд дээр салдаг хөвгтөөс шүү. Тэгээ ер нь энэ чирн яачаад мэлэр нь 5 настайгаас ахвал мөр өнөө сургасан. Би ч одоо олон ах нартай багасаа мөр лавнч явлаа. Төрүүлж үзлээ дээр нь. Мөр өнжсэн одоо дурсамжаасаа за ер нь нэг тохиолж исэн бас нэг хүнд ч бас нэг одоо нэг гой дурсамжууд байдаг шүү дээ. Тэг байлгүй яг хоо. Би тэр одоо 8 настайдаа яажсэн. Би мөр унаад аймгийнхаа өдөрлөлт сумын өдөрлөгтэй явдаг байхгүй. Тэгээ ингээд одоо анх юу яаж байгаа хамгийн бага насаа унжаа шүү дээ. Та тэгээ унжаад тэгээ гараанасаа гараад явчих. Буурч явсан тэр л хамгийн санаас гардган. Буураад бүр өөр зүг рүү яваад тэнгөтөө бууж юугаа зохиж байгаа оруулгаж эргэж мартаад явахт эргэж явахтаа тэгээд хамгийн сэр баяа одоо яваад орж явтал тэр нь амар их уйлж исэн. Амар уйлаад таны ингээд ярин сонсоход бол багтаа адуу мастай томолж байсан нэг Монгол гэрийн нэг Монгол хөвгтэй адилжүүлсэн. Маш олоолаа өссөн. Та гэр бүлийнхээ танилцуулаач. Сэтгүүлээ гэр бүлээрээ үйдэг хүмүүс байв те. Эцэн аав ээжтэйгээ ихээсээ ээж аваасаа эсвэл ямар ах томоос. Миний том ах ч одоо Цэндэ шигч Цэндэ сүхсүрэн алтан цэцэг цэнцэрэн мөг гэрлгээд тэг Отгон Баатар Булган тамир Булган миний дэ миний дөө Отгон тамир гэдэг байгаа. Тэг эсвэл за тэг өдөрөөр миний ах нарын дарханд байна да. Дарханд амьд. Тэг дархан дээр жирэн хамгийн сүүлд миний ах одоо сая энэ 12 сард ирлээ. Нутагтаа байжгаад. Тэрээс өөр спортоор хийдэг. Спорт хийж байгаа юм байна. За спортоор хөөж байгаа юм бол ер нь бас адилхан. Аюустай манай ах нар бага настай дундсалд 10 жилдээ ер нь нэртэй л хөвгтөөсөөс ер нь ноцолтдаг. Бас яг үеэд нэгэ тэгээ давчдаг тий. Тэгээ тас сургуудаа нэг гошоо аврах хийдэг тийм хөвгтөөс байсан. Тэгээ одоо малчин айлын хөвгтөөс чинь л тэр нь мал дээр жирийн малчин айлын хөвгтөөс мал дээр гарах нь гараал сургууль хөөхн хөгөөл сэрэг суугтай хүн яваад тэгэл тэр нь яг спорт хөөсөн хүн гэж надаас өөр хүмүүлэр нь байхгүй тэр. Тэгэл дордорынхаа ажилмэрчлээ өгөөл дордорынхаа мөрөөдөл хүслээ өгөөл. Ихээс өсвүүлээ гэж шүү дээ тийм ээ. Тий. Тэгээд энэ олон
олон хүүхэдтэй учраас эцэг эгч нь одоо хүүхдүүдээ яаж хүмүүжүүлдэг вэ? Олон хүүхдээс өсгөхөд бас эцэг эхчүүдийн хувьд бол бас хэцүү баг. Аав ээж чинь одоо хүүхдүүдээ ямар сургаал хайрладаг вэ? Яаж хүмүүжүүлдэг вэ? За миний аав ээж чи ер нь за хэдэн хүүхдээр нь хүнд худлаа ярьж болохгүй. Хулгай яаж болохгүй. Миний хүүхдээс үнж хүнд сэтгэлээрээ ч гэсэн хүн жоохон ч гэсэн тусалжээ. Дэмжиж хүүхдчээсэн гөгш настай хүн байсан ч залууч хүн байсан. Өнөөдөр юу байна тэр хэрэгцээгээр нь тусалж өөртөө юм байхгүй ч гэсэн тэр хүн тусалж явжээ. Тэгэхээр тийм чинь хизээнийг нь асчин хүний тус гэдэг чинь далаад туслахны мөртэй гэдэг шиг тийм байдаг шүү. Чинийг захиж явдаг гэсэн. Харин тэгж хүн тусалж явснаар муутахгүй сандахгүй. Тэр хүнд сайн санаж явал бүх юм чин бүтнээ. Тэр мөрөөдөл хүсэл чинь биелдэг юм аа гэж хэлж явчихсан юм аа манай аав. Аранхан тэр одоо хөдөөний сайхан Монгол ахуйгаас дархан хот одоо төв газар бараадад амьдрал нь ямар байна? Төв газар орж ирэхэд анхны орж ирсэн. За ер нь анхны орж ирсэн би чиглэл тэр үеийн сэтгэлд. За тэр үеийн сэтгэлээр нь нэг л гоё газар очиж байгаа, гоё л машин төртөө барилга, өндөр барилга, марлагтай газар очиж байгаа л одоо би чинь хөгжилтэй байхад одоо нэг энэ жижигхэн одоо их сэлмэсэл чинь гарцсан үеэсэн шүү дээ. Одоо 2001 онд чи ярьж байгаа байхгүй юу? Гэр бүлээр ирсэн бөөнөрөө. Бүгдээр ирсэн. Бүгдээр ээж автаагаар ирсэн дээ. Ээж автаагаа ингээд ах дүү нарт зарим нь ичээрээ сууршаад ээж аав минь татаад биднээс ингээд татж байгаа байхгүй юу? Тэгээд явангтаа нэг жижигхэн машин жижиг таксинууд явна шүү дээ. Тэгвэл чи би ч нэг автобус цуцсан жижиг боолгонууд явж тэгж ярьдаг байлаа шүү дээ. Чи жижиг боолгонууд байж ийм боолгонууд чи явдаг юм гээд тэгж ярил. Чинь ийм том нэг богоно ч ороод ийм том залгаатай юу яа чинь гэдэг одоо жишээ нь хийж ярьдаг байлаа шүү дээ. Тийм хөвчлөлтэй юм байл тэгэл. Тэгэл ер нь ийшээ ингээл гадагш байгахт юм мэдхгүй юм чи чинь. Яаж явдаг болвол алхаж явах юм уу? Яах юм? Морд байдаг юм уу? Нэр яадаг гэсэн. Тэгэл би дандаа хөдөөний амьдралаар тэр нь тий. Айл сургууль ирээд нүүж ирээд хаана энэ ингээд сургууль соёлын дурсан 10 жил. За 10 жилийн чи би яг төгсөөгүй. Тэр нь 10 жилийн 4-р сургууль тэр нь байж байгаад. За нэг 7 яриад 8 төгсөөгөө дээр нь гарсан даа. 8 төгсөөгөө. Тий. 8 төгсөөгөө гараад тэр нь жоохон ямар ажил хэрэглэсэн юм? Барилгын талаар нэг ажилласан. Барилга дээрээ ажиллаа. Ер нь шавар тэр саман тэр магнур зөндөөл юм гэж бодлоо. Ахыг нураа дагаал хэрнэ. Тэгээ нөө жоохон хүн чинь үеийнхэнтэйгээ бас нэг бас мөнгө бол жоохон мөнгөний юунд орцсон. Мөнгө ингээ олчдөг юм байна. Гуулаа төгсөхгүй тийм том шалтгаан байв уу? Жоохон амьдралын хэрнээ жоохон шалтгаан байсан. Миний ээж чинь бас олон удаа ер нь хагалгаанд орсон. Ээжигээ ч гэсэн жоохон ч гэсэн баярлуулъя тий. Ажил хийж мөнгө олж ээжигээ амжилуулчих. Миний ээж чинь Барга 10 удаа орсон хагалгаанд орсон хүн шүү дээ. Тэгээд манай ах түнэр чинь талаас тусаа зөндөө хэмжлэгээ тавьж явлаа түрээж лаасаг авч явлаа. Жаахан ч гэсэн би ч одоо жаахан ч гэсэн ингэж өдөө хөвтлээ өсөж асруулаа сайхан гэж болсон юм чинь. Ажил хийж ээжигээ ч гэсэн жаахан ч гэсэн баярлуулаа тий. Нэг ир хүний бод тэгээд би ч тэр нь ажил тиймэрхүү шалтгаанаар нь чи сургуулаа яасан да. Тэгээд өөртөө ч өмнө бас уулзж байхад одоо хараагүй болсон тухайгаа бас зогсгоо ярьж ирсэн. Энэ тухайгаа яагаад юу н хараагүй болов? Энэ талаараа яриач. Гинтэл нэг өглөөл ажилласаа явж байгаа. За би чирнэ тий. Энэ юу гэж ямар онш гарав тэгээд за хэр нь олдмол гэдэг юм минийхээ хэр нь тий олдмол гэдэг хэр нь олдмол гэж байж байгаа хэр нь багтаа болж яг гайгүйс би 8 оноос ахуул хоёр нь жоохон хараамуудсан л да. Тэр нь жоохон гэхдээ нэг нүдний даралт молттай жоохон тэгж хэлдэг байсан юм. 7 оноос жоохон нүд жоохон тэр даралт молттай гэж явдаг байсан би. Тэгээд 7 оноос явж 8 онд ялаа тэгээд би ч нэг л оошоо тэгвэл явдаг байсан. Тэгээд 9 оноос ер нь яагаад
хэр нэлээ нүд жоохон бүрлзээл ирдэг ус хэрн би чинь нэг юу яадгүй хүн байсан ш тэр. Тэгээ өөртөө нэг анхаарал ажиллаад хэрнэ гөрөөр бас нэлээд гөрөөр хөвгтэйсэн маа. Тэгээ би чинь нэг үл ингээ босоод ажилдаа яваад 9 онд ажилдаа ингэж яваад тэр үгдэн жоохон нүд бүрлзээдсэн. Бүрлзээ тэгээд гайгүй байх гэж бодлоо угаасаа л явал ажлаас дутаад тэгээ ажил дээр очил ажиллая гэж орой буух гэсэн чинь нүд бүрлзээ болдог. Нүд бүрлзээ болдог нүд явахгүй. Гайгүй байх гэж явал гэсэн чинь таксиндаа суугаад явлаа. Яа буудлын дээр ирлээ. Нилээ нүд бүрлзээд нүдний урд нэг юм хаачихгал. Тагаачих гээд тэгээ яц нүдээ арчил явсаар чад гэртээ орж ирэл. Тэгээ жоо тэр үед чинь одоо 9 оны 6 сард ч тийм 6 сард чинь 6 сарын 1 болохоо 5 сарын 31 6 сарын 1 болохоо тэгээд ажилласаа буугаад ирчээд тэгээ ирчээ байж яваад 31-ний орой чинь би чинь гараад найзууд чинь загсанд явъя гэдэг би явчмаараа тэгээд бас юу яаж юм. Тэгээд одоо хараагүй хараагүй болсон одоо яг тэрний хараагүй болсны дараах одоо яг мэдрэмж. Тэгээд шокнд ордог гэж. Шокнд. Би тэгээд тэр нь тэгэл нэгний өглөө босоход тэр нь тэгэл нэг юм тагалцсан. Тэгээд гинт шокнд орж юм ч угаасаа өглөө боссон. Яацсан адын би яацсан ингээл бол миний яацсан мэн гэд яач миний хүүхдийн гайгүй байна. Тэгээд их хүн чинь оромшуулна шүү дээ. Зүгээр одоо ингээд харддаг байж байгаад хараагүй болох бол маш хүнд байна. Маш хүнд шүү. Ер нь зүгээр жаггийн тарааг болох юм чи өстө маш хүнд тийм. Тэгээ би чи ер нь нэлээ шоконд ороод хоол ундааж идэхгүй ер нь найз нөхдөө чирхгүй ингээл ажлын хамт олон ирээд илээ тэрэ гэж ярихыг ч хүсэхгүй барга буураа ороод орон дээр ирнэ гэвсэнтэй тэр өдрөөс ахуулаад тэр. Тэгэл миний ээж нь ингэж болохгүй миний хамт олон ингээд тэр чинь миний үг хамт олон ирж нэ тэр чи ингэж байж болохгүй миний үгийн нүд зүгээр болно гайгүй болно одоо имжлэгэд ингээ аваа явъя гэл одоо яг авч игэл би чинь одоо ээжиг ямар харааг болгоцсон ч барга тэгж юм чахтай нэрэ. Тэгэл маргааш нөгөөдөөс нь ингээл аваад ингээл өөр явлаа ингээл явлаа 2 3 чагалгаанд орлоо. Их сайжирсан ч юм байхгүй. Бүдийг харах нь хараад нүдний урд нэг юм бүрхчих гал яваад байна. Тэгэхээр юу яасанда жил гарan ер нь шоконд орох шоконд хөвсөн шүү. Ер нь тэл гэрээсээ ч харахгүй. Сүүлрөө нөө 2 хаалганд орц ахаа дээшээ авч явъя гадаашаа гэж. Тэгээд таныг одоо тэр шоконд орсон байдлаас гаргасан гол хүчин зүйл юу байв те? Эргээдийн тэмцэх одоо ингээд та бол тамир медаль аваад тамирчин болоод бас өөрийн гэсэн сонирхолтой төрөйгээр амьдраад биднэрт ер нь зүгээр бид нар ингээл л сайхан амьдарч штэ. Тэгж босч ирэх хүч хаанаас гар. За тэгээ ээжэд тэр за нэг хин ийм бас юм уу? Манай нэг ах одоо энэ тэргүүн гэдэг нь хвчлэн бэрхшээлтийн хариуцсан тэргүүн Бацөх гэж хүн байдгийн. Тэр хүн манай ахтай найз байсан. Энэ хүнтэй холбож өгөөд ер нь их спорт тэр нэг юм хараагүй хүний ийм тэр хвчлэн бэрхшээлтэй болсод ийм тэмцээн уралдаан болдго юм аа. Яваа. Багасаа тэр нь спорт дуртай байсан. Багасаа ер нь спорт дуртай хүн. Тэгээ би чинь хараагүй болсон чи яах юм? Ийм хараагүй хүн ингэж явна ч юу байх вэ? Хараагүй хүн гэж явна ч юу байх вэ гэж бодлоо тэр. Тэр хүн спорт ингэж спортыг би өмнө нь маш их барилдаж тэгээ спортыг хөөх хүн маш их мөрөөд хүсдэг байсан байхгүй. Тэр нь хараагүй болсноос жоохон спорт ч жоохон тиймэрхүү боллоо ер нь. За энэ одоо би ийм болсон чинь төмөс ч мөрөдөж байсан да яаж хөрхөөсөө ч өнгөрлөө. Боломжтой боломж баргаад өгөхөөснөө орол бодогдож байгаа шүү дээ. Хүнд чинь бас юм бодогдож байгаа ч тэгэл. Тэгээд 2009 онд чинь
манай ах чинь Батцах тэргүүн уулзлаад хөгжлийн бэрхшээлтэй тэргүүнтэй уулзлаа. Миний хөө чадна. Явж чадна тэмцэнэ эрүүлээсээ илүү явна чи. Намайг боломж зоригжуулаад чамайг тэмцээнд авч явна. Нас юу ч вэ гэдэг. Залуу ан чи ингэж болохгүй гэд надад бас урын мөгөр нэлээд итгэсэн л дээ. Түрүүн бага насныхад хоёлоо ярьсан шүү дээ. Бага насны. Бага наснд та ямар спортоор хичээл? Яг энэ жуудаа хөнгөн энэгээрээ сонирхдаг байсан юм уу? Өөр спортоор хичээлдэг байсан? Би бол ер нь бага наснаа бол ер нь бүхөөр л ер нь хичээлсэн үндэсний бүхөр явдаг гэсэн. Яа нэг сумамда яг нэг сурвал муралдаа нэг юу авдаг гэсэн гошоо авраг тиймэрхүү юм байдаг гэсэн. Тэгвэл хөнгөн жуудаа гэдэг нь сүүлд орж ирсэн. Тий, сүүлд орж ирсэн. Саяын хэлснээр бэрхшээл тулгарсны дараа. Тэгээ анх хичээлэхэд одоо хүнд хэцүү нь юу вэ? Хөнгөн жуудаагаар анх одоо багш дагуулад ингээд урамшуулад ингээд таныг спорт руу оруулсан юм байна шүү дээ. Хөнгөнөр хичээлж ирсэн юм. Бэрхшээлд мэдээ тулгарна. Тулгардаг яах вэ? Тэгээд бас манай тархуул амьд чинь бас тэгэл тодорхой хэмжээний хитэн тамирчид явна хараа өнгөнийхэн гэл. Тэр би чинь анх удаа явж байгаа юм чинь бас л юм үзэртэл нэхгүй ч яадаг чи тэгээд цанх татлаа ширмэс татчихээн. Тэр нь юм үзсэнтэй шантрах ч үе гарсан л та ер нь бэлтгэлээж байгаа. Тэгээ шант ер нь тэгж яадаг гэсэн цанхт талаар за би энд явахгүй юм шиг нэр хэрэл жоохон юу байсан л да. Гүйлтэр үл явахгүй юм шиг нэр хөнгөнөр нь би явахгүй юм шиг нэр бүх мөхөд тийм байд юм тиймэр яв чи гүү чадна гэл онон харуулж чигцэлнэ дараа өмнө тэгээ явах үедээ би ямар тасан гүүгээд 9 онд ямар тасан тэмцээнд ороод ирлээ. Улам урамшуулаа надад чинь байр эзлүүлээд явах. Тэгээ чи яасан би ч тэрнээс асуусан нэг ер нь юу авахгүй чинь медаль авч байгаа жоохон тиймэрхүү сэтгэл жоохон гондоод байгаа юм чинь. Тэгээ өнгөрлөө дараа жил 10 онд нь ахаал тэмцээн уралдаанд явнаа. Бэлтгэл сургалтаа хий. Тэгээд би ч бэлтгэл сургалтаа хийж жоохон бас тэгцсэн юм чинь тэгсгийгээл нэг жоохон тойрсгийг ярин жоохон алсыг яваад байгаа байхгүй. Бэлтгэл сургалтаа тастаал гэсэн. Тэгээ угсаал яах юм чинь багш нурмын харагч толгойн дараа нь бас тэргүүм нь хэлж байгаа юм чинь хөгжлийн бишэлд хариулсан оцох тэргүүм тэгээ энэ хоёр нь улам урамшуулаа чи явж чадна тэмц. Улам сайхан онд эхэлсэн юм тий. Тэгээд одоо яг жудаагаар яг хизэнээс пара жудаагаар яг хизэнээс эхэлж эхлэв. Пара жудаагаар бол би нэг 12 оноос эхэлж гисэн. 12 оноос эхэлж эхлэв. Хоёуланг л яасан. Тэгээд 12 онд чи би маш хөгжилтэй юм болсон шүү дээ чинь. Пара жудаа энэ балжин юм багш боттолоо спорторон дарга. Энэ хоёр чи бас пара жудаа хөгжүүлээд тархан уламжтай хэрнэ яа гэд. Тэгээд 12 онд бүхэл чин тэр манайхан паражуудад явдаг байлаа. Одоо хүртэл бүх жинд явж байгаа. Тэгээ би ч хамгийн хөнгөн жин 60 төрөлтэй. Тэр хүн жинтэй болсодтой бүгднтэй барилд би чинь бэлтгэлээ хийж байгаа юм чинь. Паражуудагийнхан. Тэгээ паражуудагийнхан тэр бэлтгэлээ хийгээд би чинь яг явахынхаа 7 хоногийн өмнө мөрөндөө гэмтэл аваад гэмтэл авчаад за ер нь явж чадахгүй шантаа. Тэгээ үндэсний шгшөөгийн тасгалжуулагч дархууламын шгшөөгийн тасгалжуулагч ахлаа тасгалжуулагч мөн ой чи явна энэ үл өчөөхөн зэлч явах хэрэгтэй. 7 хоног тасдахгүй бэлтгэлтэй. Гүрээсэлдэй гүрийг бас багшаа гайлж байгаа хүндэтгээд бус тамирчтай хүндэтгээл тэгэлэр нь яваад ирсэн. Тэр жудаад одоо олимпийн
хөрөл медалаас уугнаа мукат тэднэстэй ч барилдсан. Энэтэй барилдаад тэр нь дагалдах барилдаа хийхэд чирнэ. Тэр нь жоон гар бэлтгэмтэйсэн. Фосон л таар. Ингээд одоо гинт ингээд харанхуй нөмрөө те хүнд хэцүү амьдралын саад бэрхшээл тулгараад одоо ингээд спорт руу бол спортын тэр чиний багш ингээд дагуулад орсон. Тий. Тухайн үед гэр бүлийнхний сэтгэл санаа дэмжлэг гэр бүлийн уур амьсгал юм хэрэг ямар байдалтай вэ? За гэр бүлийн уур амьсгал дээр шокноос гараад ингээд байж хав. шокноос ороод чадсан. Оо дэмжлэг хоёр нь одоо чи юм болсон ч угаасаа ийм асуудтай тий. Явн чи чадна тэмц. Чи угаасаа энэ сонирхолтой чиний мөрөөдлөөрөө л чи яа. Багасаа юм байсан чиний мөрөдөл ахиж биелж гин. Миний ээж юу хэлдэг байсан. Самахан чи ингээл хэлээ чи энэгөрөө чи олж чадна чи. Багасаа юм мөрөдөл хүсэлтэй маш их дэмжиж чи бэлтгэл сургалтаа тасахгүй багшийнхаа хүнд ингэж ороо. Жил хэлдэг байсан да харин. Ана дэмжинд. Ээж авахад тодруулж ярил ямар хүмүүс юу хэлдэг тийм. За манай ээж авч ирнэ насаараа л нэр малчин суусуудтай малчин. Насаахан жирийн малчин тийм улсууд байсан. Арангаа аймгийн их Тамир сумын манай ээж ирнэ их өндөр улаан сумын хөнгөө хөхд. Манай авчин их Тамир сумын хүн байсан. Тухайд тэгээд үүдээ тийм урам өгөөд хажууд нь байсан юм. Яг тухайд байсан. Тэр хэдэн он манай ээж үл байсан. 14 онд яг бурхан болсон. Манай авч ирээд нэг Харангаа аймгийн асаа ирээд нэг жил болоо тэр нь өнгөрсөндөө дархуулаа мэт бурхан болсон. Анх спорт тэгээд ингээд яваад байхад одоо хүмүүсийн баг тамирч өөр бусад тамирчд байгаа. Тэр хүмүүсийн уур амьсгал юм ямар байна? Эрүүл улсуудаас шал өөр яг паражуудаа гэдэг чинь тий бас хөгжлийн бэрхшээлтэй улсууд чинь нэг спортэд чинь бүхэл нэг хүмүүнийг л ер нь аримталтай ер нэгдэлтэй болдгодог спорт гэдэг юм чинь. Тэг маш их гоё уур амьсгалаар хүлээж авч улам урам зориг өгж тэгжсэн да манай харин бүхэл жингийнхэн бүхэл хөнгөнийхэн ч тэгжсэн тэрнээс би маш их урам зориг авч одоо хүртэл ингэж тэмцэж ер нь улс орныхоо нэрийг цааштай гаргаж явах юмсан л гэж боддог. Анх ямар жимд орж байгаа? Одоо ямар хэдэн би ч одоо ер нь 60-д орж ирсэн. Одоо хүртэл 60-даа хэвээр явж байгаа. Жингээ барайл явж байна. Тий, жингээл өрөө явж байгаа. Пара спорт гэдээ ярихаар бас хүмүүст одоо үзэгчдэд сонирн байж магадгүй. Жирийн спортуудаас тийм. Зүгээр жирийн барилддаг жуудаа одоо пара жуудаа ондоо пара спортынхаа талаараас. За пара жуудаа гэдэг чинь спорт. Пара жуудаа гэдэг чинь ер нь барьцаас барилддаг. Ер нь бариул барилддаг тийм ер нь спортлтой ер нь пара жуудаа гэдэг чинь эрүүл усудаас өөр тусгай барьц өгж барилддаг. Тийм л ер нь юу гэдэг. Яг хоо пара хөнгө атлетик гэдэг чинь англитай T11 T12 гэж байдаг. Сул хараатай. Сул хараа бүрэн хараагүй гэдэг гүтчтэй. Тийм англитай тийм аа. Тэгээ пара юу гэдэг чинь хүн юу яаж болдгоо юм бэлээ. Одоо би одоо яг өөрсгөө адилхан тий. Өөрсгөө адилхан биднээсээ юм адилхан хараагүй би хараамут зингэд гэртээ суух биш. Ер нь эрүүл ус шил бодож сэтгэж явах хэрэгтэй юм байна л гэж бодож би одоо хүртэл зүтгэж 9 оноос ахвал одоо хүртэл зүтгэж байгаа. Тэгж бодож одоо яг энэ нациг ийм усуудаа ихлээр нь одоо хурам зургиж гэртээ суух нь гол нь шүү та гэж хэлхийг би хүсэж байна. За булгагийн хахтай болж байна. Та сайхан үзэж байна уу? Сайхан болж байна. Сайхан болж байна. Нутагтай байна уу та маш? Нутагтай л байгаа. Мэдээ. 91 12 жил.
бид булгаагийн талаар ингээ олимп хүртлэгээ нэвтрүүлэх гэж байна. Та тэгээд дүүгийнхаа тухай сайхан сэтгэл багийн дурсамжууд те өөрсдөө тухай ярьж. За би ч одоо Аранга аймгийн их тамир сумын иргэн байгаа. Манайх төвсөө тэнд манай аавч нутгалд ирсэн. Тэгээ 2000 оноос эхлээд манайхтай нөлөө гэж өдөр орж ирсэн. Тэгээ би өдөр нутагт мал дээр болж малган олж үлдсэн байна. Тэгээ манай төв нэсгээд аавчийн дагаа нөлөө орж ирсэн. Тэгээ одоо энд ингээд Тархуул аймагт ирээд орсон суугаад Тархуул аймгийн иргэн болцоосон. Тэгээ би бол яг одоо нэр дөнөө малган боллоод байчдаг юм аа. Тамиртай. Ямаа төчтөр гэдэг суулн багтаа гэд хараамаараа гайгүй зүгээр өчсөн явдаг. Өөрөө явдаг гэсэн хараамаараа хичээл сургуульд явдаг гэсэн. Тэгээд энэ тутаа ингээд нэг өдөр ингээд хараагүй болоод. Тэгээд аль усны жоохон сэтгэл санаа басны тиймэрхүү бас өөрөө хэсэг хөтрөнгөө жоохон цотрөнгөө байсан. Тэр яхах түнэрхаа аавчаа сэтгэлийн дэмэр ингээд явж байгаа л. Тэгээд ясан өөрөө тэгээд явж байгаа. Би ч энд нэг байж идэггүй байсан л таа. Энэ хөдөө нь хаяаны жилдэл нэг ирчаал. Тэгээд эрний ирээл явдаг гэсэн. Тэгээд жоохон тиймэрхүү. Тэгээд хаяаны уцаар ярьдаг. Тэрний техник чинь хэсэгтийн ч уцсныг байдгүй байлаа. Нэг холоо ярьж чаддгүй байлаа. Тэгээд жилдээ ганц ирнэ. Тэгээд ирээлийн ямар шүү байдлын байдлаа харуулна. Тэгээд энэ яагаад тэгээд ямар шүү байдалтай энэ тэрийг харж үзэл явдаг. Тэгээд сүлдэн уцч юмсыг шаарингаа уцмцаар ирдэг болоо. Тэгээд ах トゥ нэртэй ологддог болоод ингээд юмсараад энэ гэсэн чинь магадгүй нэг хараагүйчтэй олооны нэг ямар нэг тэмцээнд орсон барьсан гэж нэг тоолдож ярьдаг байсан. Тэгээд янз бүрийн тэмцээн оролтоо болж байна. Явж байгаа гот руу явж байгаа ингээл хаяа над руу уцаар ирдэг. Тэгэл би уцаар тэгэл оромшуулаад миний төв шатна хараагүй шараатай штэ шатж байгаа штэ гэдэг бол сэтгэлийн дэм бол манайх ч гэсэн бүгдөө бол манайх түнэр гэж ярьдаг л да. Ором өгөл сэтгэлийн ором өгөл тэгэл ингээл бүхний чатны ялан дэлнэ гэл. Тиймэрхүү юм. Бүүтэйгээ өнгөрүүлж исэн одоо багийн дурсамж, хөгжилтэй дурсамжаас ч юм уу те сэтгэл татах байлгүй яах вэ? Их олоодоо өссөн юм шүү дээ. Бидний ч их олоолаа байдгүйсэн. Гоё амьдрал байх тэнд гоё дурсамж болоо. Тэгэхээр миний доотлын дэвч одоо Тун амир гэдэг одоо энэ Тархуул аймагт одоо энэ сургууль төгссөн. Одоо ажиллаж байгаа сургуулаа төгшөөд. Тэгэл би чи 2 дүүтэйгээр нь их бочнуулдаг байсан тоо ярьдаг. Тэгэл манай яч чи нөө дээр үуч одоо ингээл чихрэмхрээ ингээл нэг олон хөлтэй чинь уу штэ тийм ээ. Тэгээ үнэ малтгараа явцаагаар нь тэгэл нэг чихрэмхрээ ингээл олгаагаар авчтал л тээ. Тэгээд хоёр дүүтэй. Тэгэл заримдаа олохгүй. Тэгэл нэг өдөр яаж чаа нэг барины шилэндийг нэг тоон автар гэл байдаг гэсэн да. Манай чи нэг тийм борсоохор тоон автар байдаг гэсэн. Ородсны том 24 чихрээ барины шилэнд тэгээд яг тэр тоон автрыг бодлоо тэр болонлоо нээлж харагдсан байхгүй. Тэг хартсан маань үү. Тэг гараад явгод нөгөөтөө аваад хоёр дүүтэй хавааж энэ хоёр тооны 2 өгснөө яс. Тэнгүүд өөрөө үлдсэнийг гермалж аваад гараад манай утнаж үеийн баха мэндөр өдөөс бас олол амаагч олол айлам өдөөс. Тэгээ нөгөө идтэйгээ нээлж аваад нөгөө чихрээч тэгэл яруулаач ингэсэл тоогооч надад энэ идтэй чи хатанд ч бол янт чагаа гэл нэг ноготолны тоглолт үүсэн шүү дээ. Тэгэл бүгд тэг тоглож ярил их төөх ярих юм бол тэр нөхдөр усны турсан чих олон бий л дээ. Мэдээж өөрөө одоо дүүнэртэйгээ нийлээл олон диггүүтэй бас сахилга гутах тохиолдол олон байна тий. Одоо сахилга гутчихсан бас диггүүчсэн үйл явдлуудаас олж одоо ээждээ зэмлүүлж исэн, аавдаа зэмлүүлж исэн тийм ямар тохиолдлууд байна. Оо би шүү. Тэр зэмлүүлжсэн юм бол зэмдөөд би одоо бас тэр бас нэг чихэр жимс ирж явж байгаа хулгаагаар манай энэ дүүч баг байсан юм аа. Унтчихсан орон дээр тэр орон дээр дамжиж хайр цохож явж байгаа унтчихсан дээр нэг шиг одоо түнхийн юм болчихсон юм л. Дүүгээ андаа жоохон багт нь
явуул. Тэгээ түнхэн юм болчихсон гэл. Тэгэл ашиглаж зэмлүүлж ирчихсэн юм даа. Та одоо дүүдээ зориулсан сайхан телевиз ашиг яг хажууд нь цуг амьдэрж явах та дэмжижсэн шигээ те. Эфир телевизээр бас сэтгэлийнхаа үгийг хэлээ. Тэр нь яг энэ удирдлагууд ч гэсэн бас талархснаа тий. За энэ дүүдээ сэтгэлийнхаа үг хэлгэж яа. За энэ телевизэн та хүн одоо ингээд энэ дүүдээ тийм ээ. Зориулаад энэ спортоор одоо ингээд хичээлээд ингээд явж байгаад нь би их төлөөх баяртайгаа дүүдээ их баярлж байгаа. Одоо ингээд спортоор хичээлээд одоо ингээд металл өргөмжил тийм ээ. Ийм юмнууд гарын бэлгийн юмнууд авч байгаад нь би бас төлөөх баяртай. Дүүдээ хайртай шүү гэж хэлмээр байна. Энэ дүү шатна хүний шатна гэж л чинь даа. За ингээд болгон болохоор яг манай нөхрийн дөрөвдөгт орсоо ерөөсөө дээрээсээ нөхрөөсөө доош нь дөрөвдөгт маань тэгээд болгоны хувьд болохоор бас янз бүрийн улсын тэмцээнд оролцоод бас гайхалтай амжилтуудыг үзүүлдэг. Тэгээд дүүдээ болохоор бидний манайхны зүгээс болохоор чадлынхаа хэрээр бас тий наан цаан бэлтгэл хийх болоод ихээр бас хүүхдүүд маань цуг яваад гүйлцдэг. Тэгээд бас гүйлцээд эрэхтэн нэг аяг хоолыг хийгээ тавьчдаг. Тэгээд тиймэрхүү байдлаар л би ерөнхий бас тусалдаг л да. Тиймээд үүндээ бас яг амьдралын чадах чинээгээр л бас дүүдээ аль болох амжилттай явах юм. Тэг амжилтын төлөө чадхаараа л бид нар тусалж байна да. Тэгээд бас ерөнхийдөө дүүгийн маань бас тусал дэмждэг. Энэ холбооных нь тэгээ бас хөгжлийн мэргэжил иргэдийн холбооных нь бүх хүмүүстээ бас баярлалаа илэрхийлье. Тэгээд дүүд маань улам илүүтэйгээр бас туслаараа дэмжээрэй гэж хүмүүстээ хамт олонд нь бас баярлж байна. Дүүдээ бас захиж хэлэх юу вэ? Дүүдээ. Тийм ээ. Урамшуулад. Дүүдээ урамшуулад хэлэхэд төв алгасан тийм ээ. Тэгээд Монголынхаа нэрийг гаргасан гайхамшигтай сайхан тамирчин болоосоо гэж хүсэж байна. Хүний амьдралын одоо хамгийн сайхан дурсгалтай мөчөд 10 жил гэл тий бага наснд бас Бага ингээд 10 жилийн сайхан одоо 8 сургууль зурсан тэр сайхан дурсамжууд тий найз нөхдүүдийнхээ талаар. за миний найз нөхдөд нь бага би 10 жил дотор бас л өмөлдөл хөвгдөөсөн да ирнэ. Ангийнхандаа хамгийн өмөлдгнэр нь ширээ мөрийн нүрэ гарч гүйдэг. Хэрн цонх мохороо дамждаг тийм хэрн төрсгөө хөвгтөөсөн шүү. Ийм бол саналга юугаа өргөждөг. Хэрн хичээл дастна нэлээл дастдаг. За тэгээд нэг хөдөлмөр хэрн янз бүрийн сэлэх янз бүрийн тийм нэг жоохон бин тамирын зураг мөрөг тиймэрхүү зурах бол сонирхолтой хэрн. Маш тийм хөвгтөөсөн. За тэгээд яг тэ 10 жил дотор бас тэ 10 жилийн хөвгтөсч бас тэг яг үерхэл гэж бас байна. Тэгээд тэрэндээ бас үерхчээсээ 2-3 тэ үерхэл хооронд зодтолдуулаад тэр нь тийм хөвчлөлтэй юмнууд гарна шүү. Үерхэлгээд ярихараас анхны хайр бол санаанд орж ийн л да. Анхны хайрынхаа тухаар ярил. За анхны хайр бол 10 жилдээ л хэрн яасан да тэгэл хэрн хоёр өрчхөн чи надад ярин маш сайн болж ирсэн. Тэр нь анхны хайр гэдэг бүтдөө чи идэх юм одоо юу гэдгийг анхны хайртайгаар нь яваад тэгээд 10 жилдээ сурч байгаа л тэр юм 8 юугаал тэр нь хойлоо тэнэгүүд хүн чи 10 жилээ сураа цаашдаа сураа явсан. Би суруулаа тэгэл төгсөөд чарлаа тэгээ. Тэгээ сургууль соёлж аваа явлаа би тэгээ хоёлаа ерн ярьж байгаа сөүл рүү холдсон доо ер. Одоо багын найзуудаас чи холбоотой найз нөхдүүд андууд байна уу? Харин бол холбоотой юм л ер нь одоо манай найзуудаас л готтол ер нь байдаг да. Найз анд гэлээ. Тийм найз анд. Найз анд. Ангийн анд. Энийг таар нь юу гэж боддог? Найз анд. Найз анд гэдэг чи ер нь багын дурсамж бас багын тэр гой дурсамж яадаг та тоогоос надад бас үйлсэн зодтолдсон чиргээл найзаа андаа гэж явж байдаг.
тийм найз сайхан найзууд байна. Найз нөхдөд одоо спортын одоо хийж байгаа найз нөхдөд бас байгаа. Тэднийхээ талаар Одоо энэ юуны юу? одоо яг өнөөдрийн жил хөнгө атлетик жудогийн спортсууд ч бас олон нөхдөд байгаа найзууд тийм. Байна энэ одоо энэ олимпийн ясан паражудагийн угнаа мукат паражудагийн одоо нэрлээд нэлээ олон байна л да. Амжилттай яваа. Тэг амжилттай явж байгаа тэр байна. Кос 2 Өсөлнгийн дархуу улаангаас ирнч байна да. Пүүжээ дархуу улаан стенд болгонд л байна да. Сайхан ах норч байна. Сайхан савь найзууд ч байна. Тамирчин хүнд бол мэдээж ялалт юу амжилт юу тийм бүхэл энд байгаа бүх одоо олон медалууд энэ медалууд бүгд л үнцэнтэй байна. Хамгийн үнцэнтэй сэтгэл гэсэн одоо баяр хамгийн их баярлж ийсэн тогтлоосон ямар тэмцээн урдааны медалийн дотор байна. За хамгийн их хэлж авсан медаллаар нь үнцэнтэй те. Олон оронд мөнгө нөх үлээ. Мөнгө медаль. Тэ. 2012 оны Монголын ард түмний спортын 13 дугаар их наад мөнгө медаль мөн үү? Энэ медалийг авч ирсэн тэр тухайн үеийн одоо сэтгэл энэ медалийг авахд өгсөн тэр бэлтгэл сургуульд бас наан хөтлөмөр байгаа шүү дээ. Ямар бид нар тамирчид ингээ медаль аваад баярлаад ингээ харж байгаа үзэгчид бид нар ингээ хараад бол баярлдаг. Гэтэл яг тэр тэмцээнд орж байгаа тамирчин бол тухайн үед дивжин дээр гарахтаа ч юм уу тэр хөнгө атлетикээр гүүхийнхаа өмнө ч юм уу сэтгэл зүйн хувьд ямар байдалтай байдгийг юм ялагдлын өрөөнийг алхам байdzаа гэж байдаг. Тэр хоорондын тэр сэтгэл зүйн асуудал аваад төрж исэн сэтгэлдэлтэй тэр үеийг дурсаж байна. За ер нь ялан би төрүүлэн л хийж ер нь л тамирчин зүтгэдэг. Ер нь ялагдтал гэж бас байна. Тэгэхээр ялан л гэж юм нэг дорх төр нь ялан л гэж би бас тэгж бод юуж орсон юм. Тэгэхээр медаль авсан тэр хорон хүчлэр нь маш их үнцэнтэй. Маш үнцэнтэй сайн дэвчийн дээр яваад тэр медаль авах юм дээр гараад зогсоо явахад Монгол улс тооны улам л өргөчөөтэй шин өргөж юм шиг нэ цааштай явах улам урам зориг өгсөн надаа. Тийм л мэдрэмж төрсөн дөө. Тамирчин хүн амжилт гаргаад медалаа олимпиад ч юм уу ямар нэгэн тэмцээнд амжилт гаргаад медалаа суулж байгаа гэх нэг бол хүн болгон хараад хамт баярлдаг л да. Гэтэл яг тэр тухайн дивжин дээр гарах гэж байгаа тэр торгон мөчт хүний тамирчны дотор юу байдг вэ ер нь? Одоо яг медалийн төлөө барилдах гээд гарах гэж байгаа гараа зогсож байгаа юм тэр үед. Тэр үед бол энэ зарим цааштай надыг тасгалжуулагч багш миний хамт олон баг цог тамирчин бүхэл явж байгаа тэр улсуудын ард бас би ганцхан зүтгээгөө улсуудаа тэр тасгалжуулагч хийх хөдөлмөр хүч гаргаж байгаа тасгалжуулагч хөлсгөж байгаа би энийг ялах хэрэгтэй гэж л ер нь би гарч маш баяр хөөртэй гардаг. Тэгээд одоо хамгийн анхныхаа медалийг бүх ард түмний 13 дугаар спортод энэ бол одоо орон даяар бүх улс орон даяараас өнцөг болон бүрээс тамирчид ирж оролцдог тийм ээ. Энэ мөнгө медалийг авахд хэдий хүч хөдөлмөр зарцуулав, хэр их бэлтгэл хийв? Гайгүй. Ер нь
сар хийсэн нэг сар бэлтгэл хийгээл гарсан да ер нь. Сар бэлтгэлээ гарсан Тархуул аймагт ч одоо яг пара жуда пара хөнгө атлетик бас нэг их сайн хөгжиж амжаагүй л яваа да ер нь. Бэлтгэл сургуультай бол ер нь яг хоо спорт ордон дээр байдаг. Тэр спорт ордны дарга доор удирдлагын доор хийдэг ер нь Балжины багш чудагийн үндэсний дасгалжуулагч шгшаагийн Тархуул аймгийн шгшаагийн дасгалжуулагчдын ахлах дасгалжуулагч. Тархуул аймагтаас пара олимп бол нэг сайн хөгжихгүй байна. Дэмжлэг тусалцаа муутай байна гэж ярьж штэ. Энэ талаарх өөрийнх нь бодлого яагаад хөгжихгүй вэ? Яавал хөгжөхөр вэ? Жохон ингээд ер нь тэмцээн уралдаанд явлаа. Тэглээхэд ер нь жохон зардал мөнгөний асуудал, байр хоол гэлэр нь юу над энэ ч яг бэлтгэл сургалтаа бол хангалттай хийж чам нэг спорт орны дарга Балжин юм багш хэрнэ энэ шгшаагийн карьертэй Тархуул аймгийн шгшаагийн ахлах тасгалжуулагч маш их дэмждэг. Энэ хоёр хүн маш их дэмжиж яадаг. Тэгэхээр нь зардал мөнгөний цаашаа дэвжээ татамын асуудал гэл бас бэлтгэл сургалт эрүүл усуудаа их бас нэг ялгаа бас гардаг юм аа бас. Тэг бас дасгалжуулагч бас биднээс нь дасгалжуулагчтай нэг дасгалжуулагчтай болох шаардлагатай бас тийм байдаг. Тийм асуудал бол ингээд яриад тогтолно зөндөө л юм байна да. Шийдэж байгаа энэ аймгаас ч юм уу тийм паралимпийн холбооноос шийдэж байгаа тусалж дэмждэг бас зүйлүүд байгаа хэл та тийм болохгүй юм бол энэ. Болохгүй юм байхгүй нэг дэмжилдэг талаар бол ер нь танаа спорт орны тал ер нь аймгийн захиргаа сумын захиргаа ер нь ингээд тодорхой хэмжээний зардал мөнгө бүхэл тэр болвол дэмжиж туслая. Жигтэй аймгийн удирдлагуудаа сумын удирдлагуудаа ер нь маш их баярлж авдаг гэж хэлье. Хамт олонныхоо мөнгнөөс ер нь хүсэл мөрөөлөх тухай хүсэл мөрөөлөх тухай багын хүсэл мөрөдлөл би бол тэр нь юм би бол эмч хүн болъё ер нь эсвэл цагтаа хүн болъё гэж ер нь маш их мөрөддөг байсан. Тэгээд эсвэл спортын хүн ч юм ийм урагдлыг маш их мөрөддөг. Гурван ангиллал ер нь хүсэл мөрөдөлтэй мөрөдөж чад. Тэр нь сөүлөө тэр нь би л одоо жоохон ч гэсэн би багийнхаа хүсэл мөрөдлийг би тэгж боддөө шүү дээ. Жоохон ч гэсэн ер нь одоо энэ барайцлаар би өөрөө барайцлаар хуваар ажилладаг. Тэгээд тий хажуугаар спортыг хажуугаар барайцлаа. Жоохон ч гэсэн нэг өчүүхэн зүйл ч гэсэн нэг хүнийг барайд идгээд чамсан, ангаач хамсан гэж боддог. Жоохон ч гэсэн багын хүсэл мөрөдөл нь биелж байгаа. Энээс илүү ахаа цаашдаа ч гэсэн улам хүнийг идгээ өвчнийг нь хаач өвчтэй хүний бас өвчнийг ангаач ялаашруулж бас яхамсан спортоо зорихгүй бас цаашаа олон бас твд гараж Монгол улсынхаа нэрийг гаргах юмсан л гэж сэтгэн л гэж боддог да. Эмч болох спортын хүн болох хоёр мөрөдлөл биелж яваа. Тий биелж яваа. Одоо тэгвэл хэдүүлээ спортын яг тэр тамирчин хүний хамгийн одоо гол нь дэвжээ байдаг тий. Багш нар тэр тамирчдынхаа дунд спортыгаа яриаг хөгжлүүлвэл болно тий. Болно тоо. Нэмрэцэн хэр борооч юм уу чи хайрмэ Дилбэгэнэх цэцгч юм уу чи цэцэг минь Нангучих бүсгүй чи юм уу чи Улаанбаатар хотын Хараагчд үндэсний холбооны дэрэгдэх нөхөн сэргийг барайцлаа анги төгссөн. 13 онд төгссөн би. Тэгээд 13 оноос эхлээл ажиллаж эхэлсэн дээ. Тархуул аймагт ажиллаад улсуудын өвчнийг ангаах харин цаашдаа тий. Цаашдаа ангааж Тархуул аймагт харин жоохон ч гэсэн хөв нэмээр оруулж жоохон ч гэсэн бас хүний өвчнийг ангааж энэ мэрэгчлээ би маш их мэрэгчлээ одоо хараагүй өнгөд нэг мэрэгчлээ тийм мэрэгжил барайцлаа мэрэгчлэр л энэ хоол
амьдралаа залгуулж цаашдаа явахгүй л дээ биднээс мэрэгчлээс өөр олон мэрэгжлийн бас ховор олддог. Тийм мэрэгчлээ би маш их дуртай хүсэл мөрөөдөлтэй байдаг бас хүн болгоныг бас өвчтөе хүн болгоныг бас ялаашруулж бас эдгэж өвчтөе хүн болгоныг жоохон гэсэн өвчнөөс нь салгачих юмсан гэж бас хүсч мөрөөдөж явдаг. Тэгээд би энэ чинь 14 оноос эхлээд энэ мөнгө СК-гийн мөнгө цэцгэгчтэй ажиллаж ирсэн. Мөнгө цэцгэгч минь ч гэсэн намайг хүлээж дотноор хүлээж авч маш их дэмжиж их ажил байгаа. Одоо хүртэл тэр нь ажиллаж явж байна. Өдрийн хэдэн цагийн бэлтгэлтэй хэдэн цагийн ажилдаа зориулж байна. За өдрийн би нэг 2 цагийн би нэг бэлтгэлтэй бус цагийн ажилдаа ирнэ. Өөрөө мэрэгжлийн ажилдаа ирнэ зориулж байна. Юу гарч ийн тань дээр нь? Миний нороо өгдөх нь багсан. Амьдрал чамдан бичэн ямар ихэр дасан вэ? Амьдрал чамдан хайртай юм чимээ аргач бидээ аргач би амьдрал чамдан хайртай юм Çamdan her teyum çinimi Алтын эртеген өргөж алдаг сайхан нүдүнтэй баярын үлэмстэй зогсон тавхны чөлийг алдаагүй тамирчны ялалт хэмтэн алдаагүй тавхны чөлийг алдаагүй тамирчны ялалт хэмтэн алдаагүй Arman dolsun Zargin ititmin Atın avin kumbudin Atın balçıkıl zara Tavik niçgülik Aldavik Demirçni yalıt Yımkın aldavik Tavik niçgülik Aldavik Demirçni yalıt Aldağdı Yapın kuzlerci uyulsun Yarı altrin şuhanim За манай булган гэ тамирчаа бит хоёр 2012 оноос эхлээд хамт бэлтгэл сургалт хийж эхэлсэн. Би 12 оноос эхлээд энэ Дархуул аймгийн хөгжлийн бэрхшээлтэй хөнгө атлетикийн тусгалжуулагчаар 12 оноос хойш мэрэгчлэлтэй хийгээд 12 оноос эхлээд булган надад бэлтгэл сургалт хийж эхэлсэн. Манай булгаа бол ерөнхийдөө бас хэдий харааны бэрхшээлтэй ч гэсэн бас бэлтгэл сургалтаа сайн хийдэг. Их дуулууртай өгөн сайн ордог. Өөрөө маш их хөдөлмөрч тийм тамирчин байгаа. Тэгээд бид 12 оноос хойш бэлтгэл сургалт тэмцээн уралдаан хийж эхэлсэн цагаас эхлээд 12 оны Бухар төмний спартакиадад манай булгаа мөнгөн медаль авч ирсэн. За тэгээд дараа жил нь Архангад болж исэн тэмцээнд хүрэл медаль авч ирсэн. За 14 15 оны аврах шалгаруулах тэмцээнд манай булгаа нь бас эхний 3 байран дээр ордог. Ер нь Т11 буюу бүрээ хараагүй ангилалтай
хөтлөгч гүөх энэ 5000 метрийн энэ ангилдаа ерөнхийдөө манай булган тамирчин болохоор өөрөө эхний 3 байрд бол улсын аваргыг бол юм ч гэсэн алдахгүй тогтмол сайн оролцдог байгаа. Тэг бэлтгэл сургалтаа хийдэг байгаа. Манай энэ пара төрлийг ер нь Монгол улс ер нь засгийн газараас маш их дэмжиж ерөнхийдөө бас тамирчид нь бас бэлтгэл сургалтаа маш их сайн хийдэг. Бас яг эрүүл хүмүүстэйгээ ижилхэн бас зай төрөл нь яг ижилхэн мөнгөний шагналал нь бас ижилхэн санаас нөгдөг болохоор бас тамирчтай арга гэрийн амьдрал тэгээ тамирчидаас бэлтгэл сургалтаа цааш хийхэд бас их дэм болж өгдөг. Манай булгаа болохоор яг ерөнхийдөө 100 яг пара хөнгө атлетикч болохоор яг 100-ны төрөл байдаг болохоор ерөнхийдөө 100 яг 4 сараас эхлээл анхны ногоо цохуугаад эхлэхэд манай ер нь булгаа бэлтгэлтэй гараад яг 4 сар бүтэн 5 6 7 сар бэлтгэлээ хийгээд тэмцээндээ ордог байгаа. Тэгээ үргэлжлүүлээд бас булгаа манаас бэлтгэл сургалтаа өөрөө бас пара жодогоор бас бэлтгэл сургалт хийдэг байгаа. За хажуугаар нь бас өөрөө штангер өргөх өөрийнхөө бие бэлдэрдээ анхаарч өвлийн цагт бас бид хоёроос хамтарч бас 7 хоногийн 3-аас 7 хоногийн 3-аас 4 удаа бэлтгэл хийж одоо нэгсэндээ өвлийн бэлтгэл сургалтаа бас хамтарч бэлтгэл сургалтаа их бацаадаг байгаа. Тэгээ ерөнхийдөө манай булгаадаа би бас найдаад байгаа цаашдын тэмцээн уралдаан дараагийн олимпиад ер нь ямар ч гэсэн нэг дээгүүр оролцох болоо ямар ч гэсэн Монголын нэрийг гаргаад эхний 3-д орох болоо дээгүүр сайн оролцох болоо гэж бодож байгаа. Тэгээд булгаадаа цаашдын тэмцээн уралдаанд амжилт хүсье да. Та энэ өдөрт хэдэн цагийн бэлтгэлтэй байдаг? Одоо хөнгөнийхөө бэлтгэл юм байна. Түүнээс 2-3 цагийн бэлтгэлтэй байдаг. Өөрөдөн багшийн өдрөлгөндөр 12 оноос эхлэж хичээл гисэн. Энэ бэлтгэл сургалтыг хоор эрдэм багшаас өөрөн байсуулын амжилтанд хүрэхгүй ч би мэдэхгүй нь хоор эрдэм багш тамаач баяр талархснаа илэрхийлж байна. Тэрнээс цааш багшийнхаа нэрийг ч өөрийнхөө нэрийг ч гэсэн Монгол улсынхаа нэрийг багшийнхаа өдрөлгөндөр өндөр төргөнө гэж итгэлний автортай явдаг. Тэнгэрлэг их орон минь тандаан мөргмөө тэнд энд хэвтэгч бол унд чинь үнэн оршдогт итгэм үү амьд яваа минь таны таалал гэмүү авгаа их тандаан би өдөр бүхэн мөргмөө амьсгалах тоолонд надад та нэвтрэн орж ирмүү ансан нүдэн дээч би таныг анхаармуу ухаан бодол минь таныг ам баясгахаар уужин болог уг чанар минь хүн чанарл болгоё. Их орны минь мөн чанар гоо сайхныг бусдад түгээж энд ертөнцийн олныг жаргаахад минь надад тусал энэ би ухаан бодол сэтгэл зүрх үйл ажил минь таних гэвэл их орон минь та өөрөө минийх би таны гэгэн гэрэлд аж төрмөө. ертөнцийн хүмүүс хүнийг нэг хүчрэх болгодог зүйл бол итгэл үнэмшлэгч хүмүүс ярьж байгаа л та. Та ер нь ямар итгэл үнэмштэй ямар шашин шүт. Шашин шүтлээ. Би л яг тэрний шашны шүттэй байдгүй. Хүний одоо итгэл сэтгэлээ бас хүний юу гэж сэнэр гэж тийм л зүйлийг л жоохон яаж өнөсөг тэр урхан энэ урхан гэж нэг шүтэж яваад байдгүй. Ер нь бол хүнийг сайн явуулах итгэл үнэмшлийн нэрч хүчний асуудал хүнд өөрт нь байдаг гэж үздэг юм байна. Өөрт нь сэтгэлийн үнэмшил хамгийн их. Тэг хүнд сэтгэл тэнхээ урам зориг өгч тэрэгөө л хүн явдаг л гэж боддог.
Хоёрын үлэмстэй зогсон та бидний итгэлийг алдаагүй тамирчны ялалт хямдхан алдаагүй та бидний итгэлийг алдаагүй тамирчны ялалт хямдхан алдаагүй Ингэжтэй нар мандуулсан Зоргийн эзэдмэн Одон авийн хүмүүдийн Одон болж гэлзараа Та бидний итгэлийг алдаагүй Тамирчны ялалт хямдхан алдаагүй Та бидний итгэлийг алдаагүй Тамирчны ялалт хямдхан алдаагүй Ярвалтрын шуханы чамайг дөрүүлсэн ардынхаа Нандин сэтгэд мөнхрөөрэ Та бидний итгэлийг алдаагүй Тамирчны ялалт хямдхан алдаагүй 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 За манай Паражуудагийн тамирчин Булгаа маань одоо анх 2012 онд надтай одоо шибэлж анх орж иржсэн. За тэгээд Булгааг маань анх ирж яхад нь би бол бас одоо энэ одоо Парагийн одоо ийм тамирчин ирж байгааг бол би өөрөө бол маш их одоо бас тийм шин сэтгэлээс бас одоо бусад одоо тамирчид хүүхдүүдээс илүү одоо бас ингэж хүлээж аваад за тэгээ би бэлтгэл сургуультанд хамруулсан. За тэгээд бэлтгэл сургуультанд хийж явцад бол ерөнхийдөө бол яг бас одоо энэ Парагийн хүн юу болохоор ерөнхийдөө одоо хүчний мэргэжлүүд иргэдийн тэр хийхэд бол бас жоохон энгийн хүнээс арай өөр бас яг хажууд нь одоо яг ингээд дагалдуулаа хийх тэгээд ерөөсөө анх бас туршлагатай өсвөрийн одоо залуучуудынхаа тамирчидтай ингэж яг Булгаагаа давхар ингэж хамт бэлтгэл сургалт хийлэгдэг байсан тийм. Энэ нь бол тэгээд манай Булгаа энэ техник нь бол ерөнхийдөө бол одоо хэний хийснийг бол яг одоо мэдрэмжээр маш их хурдан одоо яг тэр мэдрэмжтэй бол өөр юмд ямар нэгэн анхаарал бусдад нөгөө анхаарал хандуулахгүйгээр өөрөө яг хийх гэж байгаа юм аа маш их сайн одоо сэтгэлээрээсээ тэр бүр нэг бас нэг бүнийг сурыг гэсэн нэрмжлэлтэй ингэж хийдэг. Тэгээд тэрнийхээ хүчинд бас бэлтгэл сургалт тэгээд одоо 2016 оны Паражуудагийн бүх ард түмний спартакиадаас мөнгөн медаль авсан. За тэгээд бас энэ чинь хажуугаар бас тэр өдөр болгон бол ерөнхийдөө хийхэд бас бэрхшээлтэй байдаг тийм Булгаа. Тэгээд энэ чинь нөгөө хүн дагуулж ирнэ, буцаад хүн авч явдаг. Тэгэхээс чи одоо бас тэр талаасаа тэгээ янз бүрийн шалтгаанаасаа тэгээд ерөнхийдөө тэгээд бэлтгэл 7 хоногны 2 ч юм уу 3 удаа ингэж бэлтгэл сургалт надад хийж одоо бид хамтран ингээд хичээллэж одоо ингэж явж байгаа. За одоо ингээд бас Булгаа чинь одоо анх одоо энэ жуда гэдэг спорт анх надад ингэж явж яснаа бол одоо ерөнхийдөө бол энэ жуда гэдгийг ойлгоод мэгтийн сураад тэмцээн оролдоонд ороод ингээд одоо би чаднаас хүрэл авсан бүх ард түмний спортакад энэ 4 жил болдог энэ наадмаасаа мөнгөн медаль аваад ингээд оролцсон гэдэг бол энэ хөргөний өөрийнх нь энэ ур чадвар нь бас дээшилсэн.
дээшилж байгаа. Тэгээд цаашдаа ингээд бэлтгэл сургалтаа ингээд хамрагдаад тэмцээн уралдааныхаа урталд бас ингээд өөрийнхөө бололцоогоо дайшлаад ингээд явах юм бол цаашдаа улсын авгаар төрүүлэх. За мөн тэгээд гадаад дотоод болох парашютагийн тэмцээнүүд бол оролцох улсын аврагтаа төрүүлчихэд тийм оролцох эрхийг бас авах тийм бүрэн дүүрэн бололцоо байгаа. Тэгээд булгаадаа ерөнхийдөө одоо энэ жудогийнхаа энэ спортоор хичээллээд манай энэ хүүхдүүд өсвөрийн баг тамирчид залуучуудынхаа энэ одоо яг энэ жудогоор улсын чанартай тэмцээн болон бүсийн энэ тэмцээнүүд оролцож байгаа энэ шавнартаа ингээд ерөнхийдөө ингээд хамтран бэлтгэл хийлэгдэг. Энэ хүүхдүүдтэйгээ ингээд ирээд хамтраад ингээд нөгөө яг бас нэлээд сайн жудог одоо ингээд бас эзэмшсэн 4-5 жил мэх техник эзэмшсэн 4-5 жил хичээлсэн юм хүүхдүүдтэй бол ерөнхийдөө дандаа булгааг би барилдуулж мэх техник заадаг. Тэгээд энийгээр ингээд цааш нь ингээд хөгжүүлээ явах юм бол манай булгаад бол одоо энэ одоо бүрэн дүүрэн тийм болцоо бол үнэхээр байгаа. Тэгээд одоо булгаагийнхаа цаашдын тэр одоо энэ жудогийн спорт болон тэр өөрийнх нь ажил амьдралд бас сайн сайхан бүхнийг хүсэн яриа. Дэвжээгээд нэг зорьсон юмдаа төрөх чирнэ хүн ямар нэг юм зорилготой ямар нэгэн төсөл мөрөөдөлтэй байдаг. Би бол тэгж боддоо шүү дээ. Өөрийнхөө хувийн бодол бол ер нь дэвж спорт гэдэг чинь өндөрлөл маш их хөдөлмөр гүйцэл тэр дэвжээн дээр гарах тэр ямар нэгэн юуны тэмцээний уралдааны тэр дэвжээ тэр ямар нэгэн дотоон тэр гарахад тэр нь хөдөлмөр хүч хүний нэг хэсгийн амьдрал юм уу гэж боддог шүү дээ. Көсөл мөрөөдөл юм уу гэж боддгийг. Анх энэ зааланд орж ирээд ингээд болж авахтай шав ороод тэр өдрийг хоёлаа иргэн санаа л та. Тэр өдрийг иргэд дурсахгүй. Анх шав болоод орж ирсэн. Энэ хэмжээнд дээр анх удаа кимоно өмсөд гарч ирж ирсэн. Тэр өдрийг ирсэн. Анх удаа би 12 онд орж ирээд Балжаа хөшийн Балжаа хөшийн шавар одоо ганц хөшийн шавар ороод тэгэхэд Балжаа хөш ямар их гоё өндөр сэтгэлээр хүлээж авч ясан. Оо миний хөө чадна юм гоё спорт байдаг шүү дээ. Чи чадах юм сайхан би хаа байна. 90 сард усад чи сайхан би хаа байна. Тэр нь чадна чи юмд хүрч чадна. Юу хийж чадах юм бэ? Маш их тэгж авч ирсэн. Тэнд урамшаад улам их урамшиж дэвжэн дээр гарах болгондоо би багшааг бодож санаж яв тийм аа. Харин тэгээд цаашдаа багшийнхаа нэрийг өндөрт гаргаж Тархуул аймгийнхаа нэрийг өндөрт гаргаж явах юмсан гэж боддتي. Жудогийн спортын төрлөөр анх орж ирсэн ямар тэмцээн болоо тэр бүх 14 дээр их 12 онд шүү дээ. 12 онд орж ирсэн. Тий. Бүх ард түмний 14 дээр их наадам бол тэр үед орж ирсэн. Тэр үед амжилт юм болчихсон билээ. Нэг 4-5 дахь эзэлжсэн дөө. Тий. Тэгээ чи зүгээрээ миний болж нэмэх юм. За зүгээрээ миний шав зүгээр ахиж цаашдаа илүү юмд хүрнэ. Чи чадна. Чиний анхных чинь шүү дээ гэж хийжсэн. Улам зэрэг орж улам их чи би энэ 16 оны бүх ард түмний 14 дэх наадмаас мөнгө авсандаа маш их баярлж байгаа. Миний шав маш их том амжилтанд хүрсэн. Энээс илүү амжилтанд хүрнэ гэж надад мөнгө мэдэл аваад ирэхэд тэгж хэлээд маш их урам зориг өрчсөн. Би энээс улам ахиж би багшийнхаа итгэл сэтгэлийг алдахгүй гэж бодож байна. За ингэ багштай зөвлөж шин сэтгэлээ. Багштай зөвлөж шин сэтгэлээ хавь. Би багш минь улам таны хан нэрийг өндөр төрөж улам Ос Монгол улсынхаа нэрийг тэгэхэд нэрээ чинь гарахыг хүсэж шүү. Шавын тэгж хэлээ да. За би одоо булгаад үүтэйг одоо юу яасан байгаа маань 2014 оны улсын аваргаар танилцж тэрнээс хойш манай булгаа маань хөнгөний төрөлд 2014 онд бид хоёр хөнгөний төрөлд орж би бөөрөнцгний төрөлд ороод тэрнээс хойш одоо танилцж одоо замлалаа эхэлсэн юм байгаа. Манай булгаад дүү маань бол хөнгөний талдаа тэр үед 14 онд хөнгөний гүйлтээр ороод тэгээд 15 онд бид хоёр чинь бас ахиж
улсын аврагт орж би бөөрөнцгийн төрөлд алтан медаль аваад манай булгаад хөнгөний P13 гүйж хүрэл медаль авч өтөө тэгээд ах トゥ бол жаахан сэтгэл зурглаа хийсэн юм аа. Тэгээд 1900 юулдад чинь 2015 оны намраас эхэлж бэлтгэл сурвалж пара жуда бүхэн төрөлд бит хоёр хамтран бэлтгэл хийж 2016 оны 4 сарын 13-нд пара жудагийн улсын аврагт оролцож манай булгаад маань мөнгөн медаль аван дараа би нэмэх 100 кг инжинд оролцож би 5 дугаар байранд орсон юм байдгийн. Тэгэхээр үед бид хоёр бас Архуу аймгийн пара жудагийн багийн бүрэлдэхүүнд бид нар цуг явж болсон янз бүрийн хөгжилтэй янз бүрийн янз бүрийн их юм гарч байлаа. Тэгээд хавар нэрчээд бид хоёр чинь Балжины багшийнхаа удирдлаганд ор 7 сарын бие чадан тэмцээнд 6 сарын 15-нд боллоо. Тэр бие чадан тэмцээнд хоёулаа бэлтгэл сургуультай гарч Архуу аймгийн спорт хорооны Батлав даргын тушаалаар Балжины багшийн зөвшөөрөг ахлаас Балжины багшийн удирдлаганд ор бид хоёр тэмцээнд бэлтгэж татаман дээр ахин гарч хоёулаа бэлтгэл сургуулаа хийж тэрнээс хоёулаа бас 4 дугаар байранд 3 дугаар байранд орж нэг нь хоёулаа хүрэл медаль авчин нуутэйгээ одоо тэгж ерөнхийдөө замал хийсэн юм байгаамаа. Уул нь манай булгаад бол жуда бүхийг сонирхолтой цаашдаа ирээдүйдээ бол бас явчих чадвартай пара жудадаа бол бас дээгүүрээ бол багийнхаа дунд бол нэлээд бас нэр хүндтэй хасах 60 кг инжинг бол Архуу аймгийн нэрийг гаргах боломжтой чадвартай хөдөлмөр шичээнгүй залуу дүү байдаг юм аа манай дүү. Тэгээд одоо бид нар одоо ерөнхийдөө бол бид нар бэлтгэл сургуультанд ороод 2017 оны 4 сарын 20-нд бол улсын аврагынхаа тэмцээнд бэлтгэл сургуульд ороод Балжины багшийнхаа удирдлаганд ороод бид нар 7 хоногийн 3 өдөр хичээлж бэлтгэл сургуультаа хийж байна бид нар За одоо тамирчин ууны нөхрөлийн замлаг гэдэг бол их энгийн нөхрөлөөс их хүндтэй гэж байдаг. Ялангуяа бэлтгэл сургууль дээр үлсэн, цанган, бэлтгэл сургууль дээр бэртэл авна, шантарна, тэр болгонд бүгд бие бинийгээ дүш явдаг болохоор нэг энгийн нөхрөлөөс бол бэлтгэл сургуулийн нөхрөл гэдэг бол тамирчин ууны нөхрөл гэдэг бол нэг зовлон, жаргал, сэтгэл зүй бүх юмыг хамтран шийддэг учраас бол ерөнхийдөө бол тамирчин ууны замлалын хувьд бол найз нөхрөлөөсөө илүү бараг ах дүүсийн холбоотой бараг бид нар болдог. Ийм их шаардлага гардаг л да. Тэгээд одоо болгонд одоо цаашдынх нь амжилтанд өндөр амжилт хүсч одоо төв дэлхийд нэрээ дурсгасан сайн жудаачин бүх болоосай гэдүүдээ өсөө өрөөё. Баярын үлэмстэй зогсон Тавикний чөлийг алдаагүй Тамирчны ялалт хямдхан алдаагүй Тавикний чөлийг алдаагүй Тамирчны ялалт хямдхан алдаагүй Эрхэм үзэгчдээ DBS телевиз Олимп хүртэл спортын нэвтрүүлгийнхээ анхны дугаарыг бэлтгэн өргөлээ. Манай энэ удаагийн дугаарт Дархан аймгийн тамирчин паралимпийн хөнгөн атлетик жудо бүхийн булган оролцлоо. Манай энэ удаагийн дугаарын нэвтрүүлгийг Хонхот бөмбөгийн спортын тамирчин Монголын Шгшээгийн тамирчин Ганбат маань хамтран хөтлөлөө. Ножимса харуулахгүй хэвийн сайдэгшин амаг бартан сэтгэл